Everything comes down to this moment. Allyson Felix now starting to pull away. There she goes. Би номын Union салбарт 2008 оны 3 сараас хойш ажиллаж байгаа. 12 жил ажиллаж байна. Би Номинд 5 жил ажиллаж байгаа. Номинд ороод 2 жил болж байна. Анх би энэ уралдааныг зарлахад энэ ч дээ миний барах даваа биш гэж бодож ирсэн чинь өөрөө хамгийн олон медалийг авч чадсан. Үнэхээр их сэтгэл хангалуун байна. Тэгээд ийшээ ороод тэгээд манай хэд бүгд нэг медальтай. Тэгээд би бас медальгүй нэлээд доогуур явж байсан. Хамт олондоо баярлалаа гэж хэлье. Мөн удирдлагууддаа бас баярлалаа. Намайг дэмждэг манай салбарын хамт олондоо баярлалаа. Тэгээд бүгд нь ажлын амжилт хүсье, цааш бид хичээх болно. Намайг дэмжиж байсан хамт олон, миний нийлдэг хамт ажилладаг хамт олон кассуудад бүгдэнд нь баярлалаа гэж хэлмээр байна. E-shop-ын хамт олондоо хайртай шүү. Хамгийн гол нь би хамт олонныхоо дэмжлэг туслалцаагаар энэхүү амжилтанд хүрч энэхүү ерөнхийдөө бол нэлээд дээгүүр байранд орлоо.